Өрөөдөөрөө нисдэг хүн харуулаарай. Энд тэндгүй инээд бялхах эрхэм нандин хүүхдүүд баярлан. Энэ бол мөнхийн хотхон эргэлзээгүй бидний дотны найз. Хүүхэд бүрийг хайрлана би, хөгжим баярыг түгээнэ би. Найзууд бүхнээ тойруулаад наадам тоглох дуртай би. Зөв амьдрал, зөв хүсэл, зөв бүхнийг бид түгээнэ. Бид бол хааны хүүхдүүд, хаант улсын эрхэм иргэн. Мөнхийн хотхон. Инээмсэглэл. Мөнхийн хотхон. Бидний найзууд. Мөнхийн хотхон. Итгэл найдвар. Мөнхийн хотхон. Үргэлж хамтдаа. Тэрийг хар даа нисдэггүй нааш ирж юм. Хөө шуудархан бас ямар гоё юм бэ? Аа, мөнхийн хотхон эхлэж чинь. Тийм байна. Ямар гоё юм бэ? Сайн байцгаана уу, хүүхдүүд ээ. Мөнхийн хотхон нэвтрүүлэг эхэлж байна. Yes! Өнөөдөр би нэг онцгой зүйлийг та нарт ярих болно. Энэ юу вэ гэхлээр би хурдан том болмоор байна, найзуудаа. Яагаад хурдан том болмоор байгаа вэ гэж үү? Яагаад гэвэл хурдан том болчих юм бол хүссэн зүйлээ хийж болно. Аав нар чи яадаг чи жоохон хүүхдүүд ингэж болохгүй гээд хийлгэдэггүй шүү дээ. Тэр зүйлийг хийж болно. Хүссэн ажлаа хийж болно. Ажил хийж олсон мөнгөөрөө хүссэн хэмжээгээрээ зөндөө чихэр авч идэж болно. Тэгээ өөр бас том болохоор чи юу хийж болдог билээ? Найз нараа, юу хийж болдог билээ? Та нар бас бод доо, том болчих юм бол гоё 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 юм идэж болно. Тэгээд галзуу хулган дээр сууж болно. Зарим жоохон хүүхдүүдийг галзуу хулган дээр мөн дээр биш юм байна гээд суулгадаггүй шүү дээ. Тэгэхээр том болчих юм бол зөндөө юм хийж болох гээд байна. Тэр яаж том болох вэ? Хэй, Нисдэко, сайн уу? Хөө, яг унах чинь штэ. Сайн уу, шүдэрхэн? Хэй, Нисдэко, би хар даа. Бабашиндаа гоё өөр шинэ хувцас Тийм байна. өмсөлцөн. Хөөрхөн байгааз. Мм. Одоо би арай энэ пантыг солих гэж байгаа. Инээдтэй харагдаад байна. Инээдтэй харагдаж байна уу? Уул нь энэ палажны гоё загтаг тийм ээ? Мм. Хөөе, Нисдэко. Мм. Чи том болж яах гэж байгаа юм бэ? Би сая чамайг ирж явах замдаа сонссон. Тийм үү? Шүдэрхэн түрүүн яг юун дээр шүү дээ. Дээр нэг тоглоомын газар гарсан шүү дээ. Тэр аймар ингэдэг ингээл өндөрлөө явж байгаа л гэнэт ороороо аа гэл тэгдэг. Тэсээ дээшээ гэнэт Тийм, фшүүн гээл тэгэл бүтэн эргэлдээл ингэж юм ингээл тэгдэг. Аа. Тэр тоглоом дээр нэг хүүхдүүдийг суулгахгүй шээ, зарим хүүхдүүдийг. Тийм штэ. Жоохон хүүхдүүд болохоор болдоггүй байхгүй юу? Тийм үү? Тийм. Тэгээд намайг сууж болно гэсэн л дээ. Гэхдээ би өшөө том болчих юм бол зөндөө олон зүйл хийж болно. Тийм үү? Аа. Тэр нисдэггүй. Мм. Томчууд ч хүүхэд байх гоё штэ гэж тэгээд идэм байл штэ. Дахиад буцаад хүүхэд болох юмсан л гээл тэгээд идэх юм байл штэ. Яагаад тэгдэм бол том болчих юм бол зөндөө зүйл хийж болно. Жоохон хүүхэд болчих юм бол Яагаад тэгээд идэм бол? шүү дээ. Болохгүй юм бол эсвэл жоохон хүүхэд байхлаар нэг онцгой гоё юм байдаг юм байна. Том хүмүүс хийж болдгоо зүйл. Тийм учраас хүмүүс тийм болмоор байгаа гэж байгаа. Аа, нисдэггүй, би олчлоо. Мм. Том хүмүүс нөгөө нуугдаж тоглож чаддаггүй штэ. Тэгээд л хүүхэд болмоор ингээд идэм байна. <laughs> Ганцхан нуугдаж тоглохын төлөө юу? Тийм. Ганцхан зорилгын төлөө мөө? Би лав том болох юм бол зөндөө зүйл хийнэ гэж бодоод том болмоор байгаа. Тийм үү. Жишээ нь би хүссэн ажлаа хийж олно. Тэгээд ажиллаад олсон мөнгөөрөө зөндөө чихэр авч болно. Тэрээ шүтгэх. Тийм байх шүү. Том болоод би нэг арга олсон том болох. За. Тэр арга маань хэрэгжээд үнэхээр би том болчих юм бол би зөндөө ажил хийж байгаад олсон мөнгөөрөө гоё чихэр авч өгнө чамд за. Хөөе, нисдэггүй. Том болох аргаас надад тэгвэл заагаад өгч штэ. Би бас том болъё л доо. Чи бас том болоод уу? Тийм. А тэгвэл би чамд хэллээ. За тэг хэлчих. Өөр хүнд битгий хэлээрэй за, тэгэх юм бол өөр хүүхдүүд том болчих юм бол хүүхдүүд байхгүй болчих шүү. Аа, за. Тэгвэл би бамбрууштай хаж хэд ахилж дээ бас. За, шүдэрхэн том болохын тулд маш том хувцас өмсөх хэрэгтэй. Том хувцас өмсөх хэрэгтэй. Яг зөв. Тэгэх юм бол бидний бие маань хувцастай таараад тохирох гээд томорчдог байхгүй юу? Тийм үү? Тэгээд хурдан том болно. Би ерөөс тэгж санаж байгаагүй мэнэ. Наа чин лав. Худлаа байхаа та. Худлаа гэж юу? Тэ юу ч үзнэ. Би л том болох гээд ийм том оймс авцсан байгаа. Хөөх, нээрээ ямар том оймс вэ нисдэггүй. <laughs> Гэтэ нисдэггүй наа чи өрөөсөн юм шүү. Харин тийм ээ. Ингэхлээр би нэгийг нь өмсчих юм бол нэг бол маань том болоод нөгөөх маань жижигхэн хэвээрээ байгаад юм гэж бодоод би дахиад нэгийг авахыг хүлээгээд байж байгаа юм уу? Тийм үү нисдэггүй. Нис найзаа нисдэггүй заримдаа их сонин сонин юм ярих юм аа. Том хувцас өмсөхөөр чинь том болдгоо шүү дээ нисдэггүй. Үгүй юм уу? Үгүй. Энэ хараа дахиад бүтэлгүйтэж байгаа гэж юу? Тий, чи дахиад л бүтэлгүйтчихлээ. Би бамбарч байгаа чихний бүхлээс нь авлаа. Өө. Онц сонирхолтой арга хэлсэнгүү нисдэхгүй хүүхдүүд чинь биш тийм ээ. Яг цаг хугацаанд л томордог байхгүй юу? Цаг хугацаанд томордгоо. Тийм. Яагаад? Яагаад гэвэл ч тийм ээ тэнгэрийн доор байгаа бүх зүйл цаг хугацаатай байдаг гэсэн. Цаг хугацаатай гэдэг чинь тэдэн цагийн үед тийм болно. Хэдэн цагийн үед ингэнэ гэсэн үг үү? Байхгүй нисдэхгүй би чамайг за тайлбарлаж өгье заяа. Нисдэхгүй гэдэг хүүхэд ч тийм ээ хэдэн сарын тэдний өдөр төрнө. Тэгээд дэлхий дээр эдэн жил ингэж амьдрна. Тэгээд дэлхийгээс тэдэн насандаа явна гэж бүх юм төлөвлөсөн байдаг байхгүй юу? Тийм үү? Тийм. Тийм биш, тийм ээ шүү дээ. Тийм болохоор хүүхдүүд би ээжийнхээ гэдсэн дотор байхдаа би яг одоо төрмөөр байна. Би эсвэл жоохон байж байгаа төрмөөр нь гэдэггүй шүү дээ. Тийм. Яг тогтсон цагт л төрдөг байхгүй юу? Эмч одоо хүүхдээ төрүүлж болно гэнгүүт ээж хүүхдээ төрүүлдэг байхгүй юу? Аа. Тэгэхээр нээрээ би яг тэрийгээ би өөрөө шийдээгүй юм байна. Тэгэхээр бүх юм цаг хугацаантай байдаг байх нь. Тийм болохоор нисдэггүй. Чи яг том болох цаг хугацаанд л томорно. Би ийм том хөлтэй болж чадах болоо. Наад чи нисдэггүй арай л том оймс юм шүү. Шүүдэхээ хэрвээ хүүхдүүд өссөн үедээ томроод өссөн үедээ жижигэрдэг болгооё тийм ээ. Наач тэгэж болохгүй юм да. Хэрвээ ид шидэл байдаг бол тэгж болох байхаа. Тэгэх юм бол гайхнах тий. Нэг өдөр хүүхэд байсан гэж явж чи найз нь гадаа тааралдсан чи аав хүн шиг том болсон. Хэн бэ гэж гайхаад нөгөө хүүхэд нь тэгэхээр таниад найзаа сайн уу гэд тэгсэн чинь маргааш нь болсон чинь би том хүн болмооргүй нэгэ жоохон болсон чинь нөгөө жижигхэн найз нь би том хүн болмоор ингээд томорсон чинь дахиад тааралдаад ямар том хүн бэ гэ тий. Сонирхолтой тий. Гэтэ нисдэггүй би л хүүхэд байгаадаа баяртай байна. Тийм гэж үү? Тэгвэл бидэд хүүхэд байх юу нь гоё байдаг юм болоо? Яагаад нээрээ томчууд хүүхэд болох юмсан, хүүхэд байхдаа гоё юм хийдэг байж дээ гэж ярьдаг юм болоо. Хүүхэд байхдаа юу? Нэгдүгээрт нуугдаж тоглох нь гоё болохоор. Хоёрдугаарт гэх юм бол хүүхдүүд бид нар ажил хийдэггүй, зөвхөн хичээлдээ явдаг болохоор бид нар ядардаггүй. Харин томчууд ч өдөржингөө ажил хийдэг болохоор их ядардаг юм шиг байлээ. Аргагүй юм байна шүү дээ. Яагаад гэвэл томчууд маань тоглох зав ерөөсөө олддоггүй юм байна шүү дээ. Аа, тийм байна. Тэгээд бас нисдэггүй. Томчууд ийшээ тийм ээ. Өөрсдөө мөнгө олдог штэ. Харин хүүхдүүд бид нар аав ээжийнхаа олсон мөнгөөр аав ээжээр амттай хоол авахуулж идээд гоё хувцас авахуулж өмсдөг штэ тий. Тийм болохоороос яг томчууд эргээд хүүхэд болох юмсан гэж боддог байхаа. Тийм байна. Хэрвээ би одоо том болдог арга маань бүтээд би том болсон бол зөндөө ядарч ээж мөнгө олох юм биш үү тийм ээ? Тийм. Аа, би том болохоо болилоо ерөөсөө. <laughs> Нисдэггүйн гоё санаа дахиад л бүтэлгүйтчихлээ. Гэтэ бүтэлгүйтсэн нь болсон те нисдэггүй. Яагаад гэвэл бид нар жоохон байхдаа тоглож олно, бас найз нартайгаа зөндөө цаг өнгөрүүлж болно. Харин том болчих юм бол бид нар завгүй болоод гэр бүлээ тэжээх гээд тоглох зав олдохгүй, найз нартайгаа уулзаж болно ах л та. Гэтэ тийм ч их зав олдохгүй байхаа. Тэгэхээр найз нараа хүүхэд байх үнэхээр гоё юм байна шүү. Хүүхэд байх үнэхээр гоё. Yes, гоё. Найзуудаа та нар хүүхэд насндаа их зүйлийг хийж хүүхэд насндаа маш сайн хүмүүжилтэй хүүхдүүд болоорой. Тэгээд том болсныхаа дараа харин ажил сайн хийгээд зөндөө гоё гоё чихэр авч идээрээ. Өнөөдрийн мөнхийн отгон нэвтрүүлэгтээ хамт байсан бүх найзууддаа баярлалаа. Би хүүхэлдэйгээ гоё чимээдээд бас хүүхэлдэйндээ цэцгэн боолт хийчихсэн. Найз нараа том хувцас өмсөх юм бол том болдгоо юм байна шүү. Харин хүүхэд байгаадаа сэтгэл хангалуун байж энэ насаа үнэхээр аз жаргалтай өнгөрүүлээрэй. Ингээд найз нараа мөрөөдөлдөө нисцгээе. Найзуудаа харанхуйд. Гэрэл дээрээ. Хааны хүүхдүүдээ баяртай. Дараагийн дугаараар уулзацгаая. Энийг яах вэ шүүлэрхээ? Наадах чи биш тийм ээ нисдэхгүй. Өгч би чамд гоё юм үзүүлье за энийг гарандаа хийдэг байхгүй юу? <laughs> Гарандаа хийгээд ши тийм ээ? Оо. Гээд амьтан болгож байлаа. Санаа нисдэхгүй. Ой санаа хүүхдүүдээ. Санаа шүүдэрхэн. Яг амьтан шиг харагдаж байна. Ярьж байгаа үсттэй. Гоё яагаад тээ. Тогроо шиг юм уу? Ашиглачих за юу. За тэгье. Чи энэ том амьсаа хадгалж байгаарай за. Аа. Аймар. Муухай нэртэй энэ. Энэ шинэ болохоор муухай биш юм шиг. Би энийг зөндөө хоног өмсчих юм бол муухай нэртэй болж байгаа. Тийм ээ. Тийм ээ. Тэгвэл би л гарандаа хийж тоглохгүй.